соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлцгийг дэмжиж байна. Өнгөрсөн засгийн газрын үед соёлын салбарт бас нэлээд томоохон ажлуудын эхлэл тавигдсан гэж ингэж үздэг. Монгол Улсын ерөнхий сайдын санаачилгаар соён гэгээрүүлэх томоохон аяныг өрнүүлж эхлүүлсэн байгаа. Урлаг соёлын салбар, ялангуяа соёлын салбарын ажилтан албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх, за тэдний нийгмийн баталгааг хангах чиглэлээр бас томоохон ажлууд хийгдсэн. Энэ ингээд хөдөө орон нутагт байдаг сумын клубын эрхлэгчээс өсвүүлээд нэг сумын номын санч, үгүй энэ улсын хэмжээнд ажиллаж байгаа энэ соёл урлагийн салбарынхан сүүлийн маш олон жил энэ төрийн албан хаагчдын цалингийн сүлжээгээр цалинждаг мөртлөө цалин нэмэгдэж өгдөггүй, хамгийн бага цалинтай. Тэгсэн мөртлөө сэтгэл зүрхээ соёлын салбарт ингээд бүрэн зориулж ажилладаг. Мөн хөргөл гүшүүнэ. Би үг хэлж гээ нуучлаарай. Сэтгэл зүрхээ энэ соёлын салбарт зориулсан, урлагтаа зориулсан энэ олон хүмүүс тийм бага цалингаар сэтгэл зүрхээр энэ салбарыг авч явж ирсэн юм аа. Харин энэ өнгөрсөн цагийн газарт энэ соёлын салбарын ажилтан албан хаагчдын цалин хөлсийг хамгийн боломжит төвшнгөөр энэ боломжийнхаа хэрээр ингэж бас нэмэгдүүлж алхмыг тавьж ирсэн. Соёлын салбарын их том бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлсэн. Түүхэндээ одоо хамгийн их хөрөнгө оруулалт тавигдсан жилүүд бол өнгөрсөн жилүүд байлаа. Энэ бол бас манай соёл урлагийн салбарынхан тус нэлээд тийм сайхан сэтгэлийн дэм болсон ийм асуудал болсон баха гэж ингэж үздэг. Соёлын бүтээч үйлдвэрлэл, соёлын биет болон биет бус үү, за тэр ЮНЕСКОтай хамтарч ажилласан, за энэ Монголын соёлыг зөвхөн дотооддоо төдийгүй дэлхийн бүс нутаг олон улсын хэмжээнд түгээн сурталчлахын ажлууд хамгийн эрчимтэй явсан хэмжилүүд болсон. Тийм ч утгаараа шинэ бүрдсэн засгийн газарт соёлын асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулгыг дангаар нь байгуулсан ийм үчирт. Ингээ шинэ яам байгуулагдсанаас хойш анхны бие даасан том хуулийн шинжилсэн найруулгаар орж ирж байна. Энэ хуулийн төслийг дэмжиж явах нь зүйтэй гэж үзэж байгаа. А энэ хуулийн дотор мэдээж нэмж оруулах, засаг сайжруулах юмнууд мэдээж байгаа. Ягаад гэвэл яам дангаараа бүрэлдэхүүн байгуулсантай холбоотойгоор нэмэх зайлшгүй шаардлагатай зарим зүйлийг хасах шаардлагатай юмнууд орж ирж байгаа. Энийгээ бол ажлын хэсэг дээр нэлээд сайн яриад явчих байх гэж ингэж үзэж байгаа. За нэг асуудал байгаа. Засгийн газрын тухайн хууль батлагдахад ном бичиг хэрэгний асуудал боловсрол шинжилгээ ухааны сайдын эрхлэх асуудлын хүрээнд орцсон. Энийг би тухайн үед ажлын хэсэг дээр ярьж ирсэн. Санал гаргаж ирсэн. Тэгээд анхны хэлэлцүүлгээр нь явуулсан зүйтэй. Явцын дунд энийг хуулинд нь өөрчлөлт оруулад соёлын сайдын эрхлэх асуудлын хүрээнд ном бичиг хэрэгний асуудлыг оруулах асуудлыг хөндөж тавья гэдэг юм ярьсан шүү. Чулуун сайд энэ асуудлаа ягаад ном бичиг хэрэг гэхээр нөгөө нэг сурах бичиг гэдэг юмар андуураа тэгээ боловсролын сайдын эрхлэх асуудлын хүрээнд. Одоо ингээд номын өдөрлгүүд зохион байгуулж байна. Ном бичиг хэрэгтэй холбоотой юм тэгвэл боловсролын сайдын эрхлэх асуудлын хүрээнд явуулчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийгэн бол та бүхэн маань анхааралтай аваад соёлын сайдын засгийн газрынхаа төвшөнд энэ асуудлаа тэр хуулийнхаа төсөлд өөрчлөлт оруулах асуудлаа яаралтай оруулж ирээд энэ нэг багц хууль явах гээд байна шүү дээ. Киноных, музейнх, соёлын шинжилсэн найруулга гэдэг эннийхээ хүрээнд энэ хууль эрх зүйн орчноо нийгмийн цогц болгож яваад явбал та бүхний ажилд дэм болох баха. Дэм болох баха. Ингээд нэг хууль эрх зүйн орчныг нэг бүрдүүлээд өөх тал дээр парламент бол мэдээж дэмжиж, гишүүд маань дэмжиж явах бах. Та бүхэн цаашдаа энэ хуулиудаа дагаж гарах энэ дүрм журмууд, сая энэ гишүүдээс хэлж байгаа саналуудыг нягтсан судлаараа над юу нэлээд бас нарийн юмнууд бас яригдлаа. Тэгээд ажлын хэсэг дээр нэлээд сайн засаг сайжруулах юмнууд явъя. Монгол бичгийн асуудлыг өнгөрсөн намар бас нэлээд бас давлгаалж явлаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эн чинь бичиг соёлын асуудал явж байгаа учраас энийг бас онцгой анхаарах, нүүдлийн соёлыг хэвээр нь хадгалж үлдэх асуудлууд явахгүй. Эн чинь соёл гэхээр дандаа материаллог юм руугаа яваад цалин хөлс, нийгмийн баталгаа, байшин барилга гэдэг рүүгээ яваад байдаг боловч цаана нь энэ биет бус соёл энэ яг Монголын ард түмний энэ одоо үзэл санааны асуудал, энэ цаашлах юм бол үндэсний аюулгүй байдалтай холбогдох нэлээд нарийн асуудлууд байдаг болохоор энийг соёлын яамны удирдлагууд онцгой анхаарал давж ажил хэрэгтэй анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Хуулийн төслийг хэлцгийг дэмжиж байна.